бодлого ийл тойрч бид нарыг ярих хэрэгтэй л дээ. Тэгээ би энэ Японы төв банкны явуулж байгаа мөнгөний бодлого, Сингапурын төв банкны явуулж байгаа мөнгөний бодлого, Солонгосын явуулж байгаа мөнгөний бодлого, Энтекийн төв банкны явуулж байгаа мөнгөний бодлогыг нэг авч үзсэн юм аа. Энд чинь тэгэх өөр өөр бодлого явуулдаг юм байл шүү. Бид нар ингээд нэг юм яг үнэ. Ингээд нэг тийм холго тойрсон юм ярьсаар байгаад ингээд сурцсан. Ер нь бол эдийн засгийн өсөлт, наад инфляц, ажилгүйдлийг чинь энэ мөнгөний бодлогоор дэмжих нь Монгол банкны үүрэг үстэй. Үүрэг. Тэгээ сүүлийн үед одоо ингээд бид нар ингээд юм асуухаар баруун талын хараа бохоо гэдэг шиг энэ валютын сан болохгүй гэсэн. Ковидын үед бас нэг ийм юм бас боломжгүй байна гэсэн нэг ийм хөө хийж чадаагүй, явуулж чадаагүй бодлогоо ингээд нэг юм зөвдөх ийм хандлага бий болчиход байгаа байхгүй. Одоо шинэ энэ 20 оны мөнгөний бодлого баталгаахад би бас яг гишүүнийхээ хувьд энэ олон улсын сайн дурслалд үндэслэн орон сууцны ипотекийн зээлийн санхүүжилтийн тогтолцоог бүрдүүлэх гэдэг энийг саналлаж ингэж мөнгөний бодлого дээр оруулсан. Оруулсан. Гэтэл дахиад 21 он дээр яг л энэ үгсгээрээ явж байгаа байхгүй. 20 онд би орон яг юу хийсэн юм бэ л гэж асуугаад байна. Нөгөө тогтолцоогоо бий болгож чадсан юм уу чадаагүй юм. Цаашдаа Монгол улсад энэ ипотекийн зээлийн бодлого чинь ер нь яг ямар бодлого байх? Энэ чинь мөнгөний бодлогын нэг хэсэг мөн шүү дээ. Одоо ингээд Монгол улсад би нэг тоо аваа сууж ин л нийт ипотекийн зээлтэй өнөөдрийн байдлаар 99529 өрх байгаа юм. Өрх эргэн. Үүнээс 8% зээлтэй нь 71779. 6% зээлтэй нь 1818 эргэн өрх. За тэгээ арилжааны нөхцөлтөө жилийн 12.5% зээл авсан 25962 өрх байгаа. Тэр нь ингэж бид нар энэ иргэдэд ингэж алгачилж болдго юм уу? Хин нь 6% үүтэй зээл авдаг. Хин нь 8% зээл ав, замын үүтэй зээл авдаг. Хин нь жилийн 12.5% үүтэй зээл авдаг юм. Ийм ипотекийн зээлийн одоо бодлого гэж байна уу? Байх уу? Нэг байраа авахдаа бид нар ч одоо үнийн 3 үржүүлж тэлж байгаа шүү дээ. 10-15 жилийн хугацаанд. Тэгээ одоо энэ иргэдийн дунд судалгаа явуулаад үзэхээр энэ иргэд чинь ингэж хэлээд байна шүү дээ. Байранд ормоор байна аа. 216,000 өрх байранд ормоор. Юу нь болохгүй байна вэ гэхээр энэ зээл авах чагаа хүмүүс чинь 52.3% нь урчлагаа төлбөр 30% бүрдүүлж чадахгүй байна гэж хэлсэн. Зээл авах чагаа 100 хүний 50, урчлагаа төлбөрийн 30% бүрдүүлж чадахгүй. Зээл авах чагаа одоо 100% гэхэд 33% нь өрхийн орлого ипотекийн зээлийн төлөлдөнд хүрэлцэхгүй байна гэж ярилдаг гэсэн. Хүрэлцэхгүй. За зээл авах чагаа 10 хүн юу гэж хэлж байна вэ гэхээр зах зээлд борлуулж орон сууцны үнэ өндөр байна. Амдырал энэ чинь ингээ хилээд байгаа байхгүй. Тэр энэ дээр ингээд үндэслэж бид нар энэ одоо энэ тогтолцоогоо бий болгож чадахгүй суугаад байна гэдэг бол үнэхээр одоо харамсалтай асуудал шүү дээ. Тэгээ чааштай ингээд энэ мөнгөний бодлого батлах зүйл нэ чинь бид нар одоо ингээд нэг чааштай Монгол улсад энэ орон сууцны ипотекийн зээлийн тогтолцоо нь яг юм байна. Мөнгөний бодлогоор бид нар яг ингэж дэмжнэ. Энлүү нь орно, энлүү нь орохгүй. Гэт ийм ажил хэрэгч маягийн энэ бодлогууд хөтөлбөрүүдэл бий байх хэрэгтэй гэж ойлгоод байгаа. Босод бос орнуудад байгаа юм биш байгаад байгаа юм биш. Ингэжэж бид нар энэ иргэдийн нуран дээр байгаа энэ хүнд ачааныг одоо бас хөнгөлөх нэг ийм бодлого, ийм улс төрийн хүсэл эрмэлзэл бид нар тэр нь баймаар байх юм. Энийгээ бид нар мөнгөний бодлогоор дамжуулж явуулмаар байх юм. Тэгээ яагаад нэг ийм ерөнхий нэг ийм тунхаг маягтай залт хийчихэд ингээд нүглийн үдийг гурлаар хуурна гэдэг чинь ингээд суугаад бид нар болохгүй шүү дээ. Тэрний үндслүүд нь хэлмээр байх юм. Валютын сан гэдгээс нэг өөрөөр сэтгэх бид нар энэ боломж байна. За, амар төвшин гүшүү асуулт асууя. За, баярлалаа. Юу, нэгдөр асуулт болохоор